Мэнд хүргэе. За, өнөөдөр 2027 оны төсвийн хүрээний мэдэгдэл 28 29 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг бол хэлэлцэж байна. Тэгээ яг зүгээр төсвийн хүрээний мэдэгдэл нэг ингээ батлагдчихаад тэр чигтээ 3 жил явдаг байвал нэгдсэн төсвийн тогтвортой байдал мэдээж хангагдана. Дунд болон урт хугацааны төсвийн хүрээний мэдэгдэлд хязгаар нь тогтоод ингээд явна. Энийг олон ч гишүүд байнгын хорооны хурлаар давтан асууж байгаа. Гэхдээ чуулганы индэр дээрээс бас тэмдэглэлт оруулаад тодорхой хэдэн зүйлүүдийг асуух хэрэгтэй. Тэгэхээр 2024 оноос одоо эмхлэн бүрдсэн байгаа энэ улсын хурал төсөв ярих болгондоо л хүрээнийхээ мэдэгдлийг ингээд дахин дахин баталж, дахин дахин хэлэлцэж байгаа. Тэгээ миний эхний асуулт болохоор ер нь угаасаа маш их хэлбэлзэлтэй төсвийн сахилга бат эсвэл муу байгаад байдаг юм уу? Эсвэл уул уурхайн орлогоос хэт хамааралтай байгаад байдаг юм уу? Ингээ байнгын хэлбэлзэж байдаг ийм хүрээний мэдэгдлийг батлах ер нь бараг шаардлага бид нарт байна уу? Ер нь гадаад улс орны энэ жишээнүүдийг нэг онцлоод тайлбарлаад өгөөч. Аль аль орнууд яг ийм төсвийн хүрээний мэдэгдлээ батлаад явдгийн, яаж энийгээ тогтвортой бариад байдаг юм бэ гэдэг дээр эхлээд хариулт авъя. За, дараагийн асуух зүйл маань болохоор нийгмийн халамжийн тухай хуульд заасны дагуу төсвөөс хуваарилах зардлын дээд хэмжээ өнгөрсөн онд батлагдсан төсвийн хүрээний мэдэгдэл одоо ингээ хэлэлцэж байгаа төсвийн хүрээний мэдэгдэл хоёрыг хооронд нь харьцуулах юм бол 27, 28, 29 онуудад 200 сая төгрөгөөр илүү байгаад байгаа. Тэр энэний ард яг ямар асуудал нийгмийн халамжийн тухай хуульд нэмж тусаж байгаа болохоор одоо өнөөдөр баталж байгаа хүрээний мэдэгдэлд тус бүр 3 жилдээ 200 сая төгрөгөөр нэмж оруулж ирж байгаа вэ? Ийм хоёр асуултыг асууя. За, хэн хариулах вэ? За, Энхбаяр сайд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн сайд. Ер нь дэлхийн бүх орнууд төсвийн хүрээ буюу эдийн засгийн макро эдийн засгийн үзүүлэлт төлөв байдлаа тооцоолоод том хязгаараа төсвөөсөө өмнө парламентаараа батлуулдаг. Төсвийн хүрээгүй явна гэдэг яагаад ч болохгүй. Эдийн засгаа дүгнж, орох орлого, гарах зардлын дээд хэмжээ, засгийн газрын гадаад дотоод өр халамжийн зардлын дээд хэмжээ, төлбөрийнхөө тэнцэл гээд гол үзүүлэлтээ тогтоож явдаг. Тэр үзүүлэлт дотроо сангийн яам төсвөө зохиож явах учиртай. За, сүүлийн нэг 15 жилд бас төсөв батлахтай холбоотойгоор төсвийн хүрээг өөрчилж ирсэн ийм буруу жишг байна. Энийн учир шалтгаан бол улсын хурлын дэгийн тухай хуульд жоохон зохицуултууд сул байгаатай холбоотой болов уу гэж би хувь хүний хувьд боддог. Жишээлбэл, одоо засгийн газрын өнгөрсөн онд өргөн барьсан төсөв, төсвийн хүрээ, хөгжлийн бодлого дээр улсын хурлын гишүүдээс 151 төсөл 2.4 их нийтийн өртөгтэй төслийг хөндлөнгөөс оруулж ирсэн байдаг. Энэ нь өөрөө өргөн барьсан хөгжлийн бодлогын үзэл санааг бүрхэгдүүлэх, үр дүн гаргахад нэлээн сөргөөр нөлөөлдөг. За, эдгээр нь ихэнх нь эдийн засгийн тооцоо, техник эдийн засгийн үндэслэл байдаггүйтэй холбоотойгоор хэрэгжих бололцоо нь бас хязгаарлагддаг. Нөгөө талаар нийгэмд их том хүлээлтийг үүсгэдэг. Мөн одоо хөгжлийн бодлогын хэрэгжилтийг хэмжихэд үзүүлэлтийг доош нь чангаадаг нэг ийм л зүйл үүсээд байна. За, тэгэхээр нэг үе бол бас овоо цэгцлээд энэ хууль овоо чангараад ялангуяа хөгжлийн бодлого төлөлтийн хуулиар энэ төсвийн хүрээ, хөгжлийн бодлого нэлээн хатуу хуульчлагдаад ирэхээр бас овоо зэгсэрж байгаа ийм талууд бас байна. Хэрвээ энэ хүрээг хэлэлцэж одоо шууд төсөв хэлэлцээд явбал ер нь энэ их хурлын бүх гишүүдийн зарцуулалт нэмэх хүсэл нэмэгдээд үндсэндээ бодит орлогоосоо хэд дахин давсан нэлээ нийтээрээ төсөв үр ашиггүй болж исэн жишээнүүд өмнө байсан тул одоо өнгөрсөн хугацаанд парламент бол төсвийн хүрээгээ баталж, хүрээ хязгаараа тогтоож, хөрөнгө оруулалтаа салбаруудын хооронд уялдааг хангаж ингэж ирсэн. Цаашдаа ч ийм байх учиртай юм аа гэж..